Дөрөвний өдөр Сантисийн 8 жилийн өмнө яг энэ өдөр Монголын боловсролын салбарт Америкийн нэгдсэн улсын хөрөнгө I hereby solemnly swear to respect and follow our mission and mission and abide Today, today marks the 18th anniversary of the founding of the Santis Educational Services School. I was privileged after I left my career to continue in English education for those whose native language is not English. And I came to Mongolia the first time in 2003. That was almost 14 years ago. And the year was very successful. And I fell in love with Mongolia. I fell in love with the people, the culture, the traditions, and also I didn't know what kind of a teacher I would be, but it turns out I guess I was okay. And I came back to Mongolia in 2007 to 2008 because the Department of Labor gives the alien 1 year to teach. And then I came back the third time in 2010 to 2011, always with Santis. And during that time, I had constructed a foundation, and I developed a great loyalty to the school because I do believe, and I still believe, it's the best school in Mongolia for learning English. And I have come back 5 months ago, again, for the 4th time, and to teach English here at Santis. And I'm very proud to be a part of the school. I believe we have the highest standards of all the schools. And I think that I can appreciate all of the things we do in the curriculum that we have. So I should not speak any longer. I should let Genzarig perhaps translate because I've talked too long. Okay? Forget about За одооноос 14 жилийн өмнө 2013 онд 2003 онд тасалцгаа дахиад хэлчих юм уу санийхыг? Тэрний хэрэггүй. Зүгээр л одоо өнөөдрийн төлөвчлөлөөр ажиллаж байна гэх тэгээд. За би Америк нэгдсэн улсаас ирснээс хойш энэ ч Монгол улсад багшийн ажлаар ажиллаж байгаа. Монгол улс одоо маш их сайхан таалагддаг байгаль, хүн ам, эдийн засаг гэх мэтлэн бүхэл зүйл надад маш их таалагддаг. Би энэ ч Santis Educational Services гэдэг байгууллагт сүүлийн 4 жилийн турш хүүхдүүд болон насан туршидчдад англи хэлний хичээл зааж байна. За би Santis боловсролын төвд ажиллаж байгаагаараа өөрөөрөө бахархдаг. Наад бол энэ ч маш сайхан байдаг. Суралцагчид болон хамт олон маань маш өвтэй найрсаг, халуун ам бүлмэт байж чаддагт нь би маш их баяртай байдаг. За би Santis боловсролын төвд сүүлийн 4 жил ажиллаж байна. Santis боловсролын төв нь олон улсын стандартыг хэрэгжүүлэгч англи хэлний мэргэжлийн байгууллага гэдгээр нь би маш их бахархдаг. За өнөөдөр Santis боловсролын төвийн 18 жилийн ой болж байна. За энэ 18 жилийн ой болж байгаа тохиолдуулаад бүх багш нар маань багшийн тангараг өргөж байгаад би маш их баяртай байна. Та бүхэнд амжилт хүсье. Өмнө нь янз бүрийн хэлэрсэн. Хэрэггүй шууд ярьсан тийм.
өөрийгөө танилцуулах шаардлагатай. Хэрэггүй. За, Santis боловсролын төвд би 2007 оноос хойш өдийг хүртэл 10 дахь жилдээ ажиллаж байгаа. Өнөөдөр Santis боловсролын төвийн маань 18 жил яв болж байгаа ийм гайхалтай сайхан өдөр тохиож байна. Одоо хүнээр бол Santis боловсролын төв маань 90 цэнд хүрж байгаа ийм сайхан өдрийг тэмдэглэж байгаад би хамт олонныхоо зүгээс маш их өндөр сэтгэлтэй байгаа. За тэгээд энэ ажиллаж байгаа 10 жилийн хугацаанд бид нар маш олон мянган одоо хүүхдүүдийг англи хэлтэй болгож цаашдынх нь одоо англи хэл сурч гадаадын ихтэй сургууль суралцах цаашдын амьдралын замдаа хүрэх маш олон одоо боломжуудыг нээж өгсөн байгаа. Тэгэхээр эндээ миний хувьд бол маш олон баяртай байдаг юм аа. Тэгээд өнөөдөр 18 жилийн яваараа Santis боловсролын төв маань одоо багшийн тангараг өргөх ийм ёслолын ажиллагаа явагдаж байгаа. За зөвхөн эмч багш тангараг өргөдөг гэсэн эмч хууч тангараг өргөдөг гэсэн нэг тийм ойлголт байдаг. Гэтэл боловсролын салбартаа Santis боловсролын төв маань анхдагч болж суралцагч бүрийнхээ төлөө зүрх сэтгэлээ дайчлан багшийн ёс зүг дээжлэн ажиллана гэсэн ийм тангараг өргөж байгаа. Энэ бол боловсролын салбартаа анхдагч болж байгаамаа. Тэгээд одоо мянган Santis-ийг төгссөн сурагчид, оюутнууд болон энд ажиллаж байсан нийт хамт олондоо Santis-ийнхаа 18 жилийн баярын мэндийг хүргье.